За 2017-19 онд амар тайван амьдрал дэд хөтөлбөр одоо хэрэгцснээр одоо гэр бүлийн хүчирхийлэл, хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах, малын улгаан гэмтрэгээс урьсан сэргийлэх, за өмчийн улгаан гэмтрэгээс урьсан сэргийлэх чиглэлээр бол залт өгөх төлөвлөгөөнүүд бол цагдаа хаан газраас хэрэгцсэн байгаа. За тухайн батлагдах үед одоо гэр бүлийн хүчирхийллийн улдамаас үлдгэсэн гэмтрэг зөрчил одоо 54%-аар, за өмчийн улгаан гэмтрэг 12%-аар бол тус тус өссөн бол тоо зөвлөлтэй байсан. За энэ хөтөлбөр хэрэгжиж эхэлснээрээ за гэр бүлийн хүчирхийллийн улмаас үлдгэсэн гэмтрэг 54%-аар, за өмчийн улгаан гэмтрэг бол 8%-аар одоо буурсан юм бас сайшаалтай үзүүлэлт байна. Амар тайван амьдралын дэд хөтөлбөртэй холбоотой 29 зорилтуудыг хэрэгжүүлээд явж байна. За энэ тэргүүндээ бид нэ хамгаалах байрыг 2017 оноос хойш бас одоо хүртэл хөтөлбөр нийгмийн хамгааллын яамны сайдын одоо тусгай багцаас санхүүжүүлээд явж байгаа. За энэ хүрээнд бид нэ одоогийн байдлаар 2016 оноос 2020 оны одоо 3 сар хүртэлх хугацаанд давхарцсан тоогоор бид нэ 1043 иргэнд хамгаалах байранд бас үйлчлэгээ үзүүлээд явж байна. За би болохоор энэ хамгаалах байраар 3-4 удаа үйлчлэгээ авчихсан. За гэр бүлийн багшлахаар 3 хүүхэдтэй. Тэгээд гэр бүлийн хүмүүс арх угаалтыг тэр хамтаа ахсан цогтой тавихтын байдлаар эхлээд байгаа нэг ахсан цогтой тавихтын байдлын цагдаануудад хилдэггүй юм дээр тэр өөрөө мөнгөрөөд байсан. Сүүлдээ одоо бүрүүсээ бахыг байгаа тэгэл Гэр бүлийн хүчирхийллийн мэдээлэл бол бас сүүлийн жилүүдэд цагдаагийн байгууллага тандж байгаа хандлага нь бол бас нэмэгдсэн байгаа. Тэгээд энийг бид нэр яг хуу гэр бүлийн хүчирхийлэл жилээс жилд тодорхой тоогоор нэмэгдэж байгаа гэж үзэхээсээ илүүтэйгээр ард ирээд маань энэ талын одоо мэдлэг мэдээлэлтэй болж иргэд өөрсдөө өгдөг болж байна гэсэн ийм бас хандлагыг бас олж харж байгаа. Тэгээд энэ тандж үйлчлэл авснараа энэ гэр бүлийн хүчирхийлэлээс сайн бичиж чадсан. Тэгээд сүүлдээ эхний нэг хоёр үйлчлэгээ дараа нь тэгээд гэр бүлийн маань сохтон ухтагт нөгөө хүүхдэд мэдээдээс ээж нөгөө нэг байшинтай очий. Байшинтай очих тавчих гэдэг. Энэ хамгаалах байрыг хэлэгддэг. Тэгээд сүүлдээ мөрөөр барахыг байгаа тэгээд энэ тантаа тэгээд сүүлдээ харамж авч сэтгэл зүйн зөвлөгөө өгч जैन. За мөн холбон зурчлах бусад одоо байгууллагуудад холбон зурчлах үйлчлэгээ үзүүлж जैन. За мөн одоо эрүүл мэндийн үйлчлэгээ үзүүлж जैन. Хууль эрх зүйн үйлчлэгээ гэх мэтчлэн юм да 6 төрлийн үйлчлэгээг бас энэ хүрээндээ үзүүлдэг байна. сайжруулахын тулд нэг төлөвлөж орлоор батлуул 10 сая төгрөг батлуулаад одоо гэрэлтүүлэхдээ одоо хэрэгжих талтай байна. Амар тайван амьдрал дэд хөтөлбөрийн хүрээнд бөмбөр сум дээр сумын гэмтрэгээс урьдчилан сэргийлэх зохицуулах зөвлөлтөд хамтраад цагдаагийн хэсэгтэйгээ хамтраад жилийн ажлын төлөвлөгөө гаргаад торлоор батлуулаад ажилтдаг байгаа. За үүний үр дүнд сумын гэмтрэг буурч иргэдийн одоо хууль эрх зүйн мэдлэг ч гэсэн дээшилдэг. Сумын 6 байгууллага гадна дотн камер гэрэлтүүлгийг мөн хийсэн. За сумын 16 дэлгүүрээс 10 хүнсний дэлгүүр нь камертай гаднаа гэрэлтүүлэгтэйгээр үйл ажиллагаа явуулж байна. Анх манах камергүй байхдаа бол би бол ингээ олон хүн бийж гэсэн үед бол уцаа алдаж исэн. Одоо бол камертай үснэр бол тийм зүрхлөөс манай дэлрээгүй. За энэхүү гэрэлтүүлэг болон камерыг хийснээр иргэдийн одоо орон байр болон одоо үйл хөдлөх хөрөнгөнд бас найдвартай хамгаалт болж хулгай гэмт хэрэг буурсан. Сумын төв Хятадын аймаг гэрэлтүүлэг нэгдүүлснээр гэмт хэргийн тоо зэрчил буурч байна. Энэ нь амар тайван амьдралын дэд хөтөлбөр ба
За энэ хөтөлбөр хэрэгжснээр бас өр өшгтэй нэлээд ажлууд хийгдсэн байгаа. Манай спорт зоолны шал маань эхлээд модон шал байсан, их халтардаг байсан. А одоо эрдэнэ шилтэй босноор хүүхдүүдийн гинтэж хүртэх аюул маань үгүй болсон. Хүүхдүүд маань сэтгэл халамж сайтай, ард хэрэгцсэн сэтгэл ханамж аюул сайтай байгаа. За хүлэмжийнхаа талбайг бид нар бас засч янжлаад одоо засварын ажил маань арайхан дуу хараахан дуусааг байна. Хавар одоо ингээд бодохгүй баг сарын дотор бодох шиг нэг ажил хийгдээд дуусчихна. За энэ хөтөлбөр хэрэгчнэр мөн сургууль орчин маань бүрэн камерцсан, байгууллагууд маань гадна гэрэлтүүлэг их сайжирсан, сум орон маань бас гэрэлтүүлэг сайжирсан маань хүүхдүүд маань өглөө өрөө хичээлд явахтаа бас аюулгүй болсон. Үлцэд суйн нутаг дэвсэг, багийн хан нутаг дэвсэгээс 2019 оны 10 сарын 13-нд 14 адуу алдсан. Молын хулгайтай тэнцэх хэсгийн дараа хахан удам хүч чарал дөрвөн шуурх ажилласан нэг болом бас хулгай чиглэлрүүлж шаргал зуутаад 14 адуу хөөгд. Тэр бартанд хуул алаад жалах дарсан байсан илрүүлж гаргаж өгсөн. Маш олоолаа бүлгэлж чулгаа хийгээд байгаа маяг дэрч ирсэн. Дандаа залуучууд. Ором гэртээ авгаа хөөхтэй тэгээд авгаа хөөхдгүй ч юм байх шиг байна. Тэгэл бивийн нэгэн дээр байл ерөөсөө л нэг хэрэглийн юм болгохтой надууны. Одоо манай найзи 14 адуу яг сарын өмнө аваад тэр мөнгө дуусаад дараа нь манай долоог авчихсан байхгүй. Ерөнхийд ингэж дамжаад явчихдаг шууд хөөдөг. Ерөөсөй 2 хүн цаг өгсөн байдий. Эндээс 60 км шүү дээ эндээс. 60 км-т 2 хүн цаг өгөөл тэнд үлдэгдэл энэ чинь 12 адуу хөөгдөд 5 нь буцсан байхгүй. 5-ыг нь буцаж байхад буцаагаад алдчих жоохт энэ тэнд хүн харсан байдий. Яг 9 цагийн үед гээд. Гэт энэ үхэн ойн байж байгаа л тэгэл алдчихсан. Ерөөсөй тойруулж байгаа л алдчихад байгаа болгоч оч. Нэгэс тэгээ бүтэн сартай шинэж байна. Одоо би бол ёстой хөөрлж цагдаа гэлцсэн албанд да төхөөрлж байна. Энэ мөнх хүч зэрүүгээ халах мөрдөн байцааг дүнгэж болоо л ерөөсөө бүх хэрэгийг шийдлээ. Баянгор аймгийн цагдаагийн газраас одоо эрүүгийн цагдаагийн насгаас одоо 2020 оны 3 сарын байдлаар одоо малын хулгайн гинт хэрэгтэй тэмцэх байдлаар нөлөөлгөө арга хэмжээний зохион байгуулсан өрнөд одоо 5 бүлгийн 17 этгээдийг малын хулгайн гэмтэргүүлсэн 17 этгээдийг одоо саат бол одоо баримтлан шалгаж одоо холбогдох ажиллагаа хийснээр малын хулгай одоо 17 үйлдэлтэй нийт иргэдийн одоо 26 тонны хөр 37 тонны адуу хулгайс үйлдэлүүдийг одоо илрүүлэн шалгаж байна. Эдгээрээс бодло харахад бол амар 50 амьдрал дэд хөтөлбөр одоо хэрэгжснээр үр дүнтэй хэрэгжсэн гэж бол бас дүгнэж байгаа цагдаагийн байгууллагын зүгээс. Thank you.